Мөнхногоо амьдрал төрийн бас ам мэрэгжлийн байгууллага нь Монгол оронд мод бутны тарьц суулгацыг үзсэн худалдаанг анх санаачлан зохион байгуулжээ. Жил бүрийн хавар намар улирал болгонд зохион байгуулж ирсэн мод бут урмлын энэ хаврын эко бич 2016 үзэсгэлэн худалдаа 9-р жилдээ зохион байгуулагдаж байна. Эхлийн одоо бас онцлог нь юу байна вэ гэхээр 2016 оны хувьд бол ерөнхийлөгч мод тарих өдрийг ухтаад бид нар одоо мод үржүүлгийнхаа газарт үржүүлсэн тарьц суулгацууд нөгөө талаар энэ жилийн онцлог нь юу байна вэ гэхээр бид нар одоо дэлхийн брэнд цоортуудын хүнсний ногооны өрсөлдөгийг одоо бас бэлэн болгосон байна. Одоо тус үзэсгэлэн худалдаагаар зөвхөн мод бутнаас гадна нарийн ногооны өрсөлдөгийг юм худалдааж байгаа юм. Үзэсгэлэн худалдаагаар 20 гаруй төрлийн мод бутыг худалдааж байна. Одоо энд өнөөдрийн хувьд бол 5 настай сайхан нарс байна. Одоо 1.5 метрийн өндөртэй. Аа тэгээ гацуурууд байна. Ялкны мод гэдэг. Энэ одоо сайхан ногоон модууд байгаа. Түүнээс гадна одоо навчид цэцэгт тий одоо цэцгээрээ гойдог одоо навчаараа гойдог олон төрлийн нийт 17 төрлийн одоо мод бүтээл байна. Эргэд та үзэсгэлэн худалдаанд төрүүлсэн ирсэн 20 гаруй төрлийн гоёлын жимсний мод бутнаас сонголтоо хийн зүлэгжүүлэлт ногоон байгууламж байгуулах боломжтой. Мөн эргэд экологийн боловсрол төлөвшүүлэх зорилгоор ойжуулагч, ногооч, цэцэрлэгч, мэрэгжлийн гэрчилгээтэй сургалтандаа 7 хоног бүр хэлсэлт авч байна. Энэ жилийн үзэсгэлэн худалдааны нээлтийн урамшуулал болгож мод тарих хүсэлтэд эргэд байгуулгыг дэмжин бүх суулгацаа 20% хямдралтай өнөр худалдааж байна.